SG Ox Energy-г 5-9 тоглолтод буулгаад авснаар 9 хожид 25 оноотой өксөлтийн 4 рүү Мегастарсын араас орж ирсэн байгаа. Оргил. Исмаилын довтолгоо. Дэвидийн хаалт. Акины хууралт. Бүрэн хууралт явсан гол Акины хаалт оновчтой. Хоёр дээр хоболт ирсэн. Цэц холж ирэв. Нэг л зэгцгүй байх чинь нэлээд өндөр хууралт тав руу орж ирлээ. Хамгаалаа сөрөг довтолгоо намын довтолгоо явсан. Бархас хоёрын довтолгоон дээр Буянжаргал хамгааллаа. Даваажаргалын довтолгоо нэг гартай довтлоод. Раллиг төгс гүйцэтгэх нь Ганхөлөг гарч явах хэрэгтэй хоёр дээр. Ганхөлгөөр довтолгоо явлаа. Хаасан Ганхөлгийн довтолгооныг Аз 26 тоглогчдоос тэгтгэх дийлэнх нь Японоос ирсэн, зүүн Азиас ирсэн тоглогчид байна. За, зүүн өмнөд Азиас 3 Дэвид давтыг гүйцэтгэх нь Торны иргэдээ сулраад орсон, буулан дээр унцаа. Торны иргэдээ плей-офф шатанд өрсөлдөх тодорхой болсон байна. Хүснэгтийн дөрвөөр Минтонотгоо хашгин өвөрөн клубын яль нэг нь орж ирнэ дээ. За, энэ үеэрэл бүгд найрамдах Солонгос улсаас дасгалжуулагч авчираад 22 дугаар тойргоос Наман довтолгоо Оргил Эсхүүгийн Оргил авсангүй, давт орсонгүй 25 20-оор Багахлагч Даваажаргал 20 дугаар жилийн тоглолтын бүгд тоглолтод орууллаа. Дэвидийн довтолгоо 3 ялсан. Акин. Нам байхгүй. Ганхөлөг Лукас Чупагийн хаалтны гар Луис Пирото метр 94-тэй тоглогч маш сайн өсөрж байгаа, хаалтны гартаа сайн тоглодог. Тал тал дээр тоглолттой тоглогч. Энд тоглож байгаа шүү. Гартаа тоглоод оруулах хаалтны гар гараад Мегастарсын талбар орсон бөмбөг юм байна шүү дээ. Доогуур торны доогуур тоглогч юм биш шүү байна. Арга байхгүй юм сая. Ганхөлөг Чупа Буянжаргал хамгаалалт дээрээс хамгаалсан хүчтэй довтолгооныг Даваажаргал гурвын араас ирсэн хойш зэгцэн. Яа, давт үргэлж чангарч энэ нам довтолгоо байхгүй. Анх эрдэнэ дөрөв дээр ойртуулна. Чупаг довтолгоо Даваажаргалаар хаалт унагсан. Даваажаргал шугам дээр Дэвидийн хамгаалалт. Цэс очрын хууралт орсон. Исмаил холбоол өгсөн Даваажаргал гартаа тоглолоо. Яа, тэр хаалтныгаас ирж байна. Өмнөх довтолгоо аваргын дараах медаль байсан шүү. Давлалтанд хороор онсон оноогоо авлаа. Хөрөл болгын давлалт холбоолцоо. Дэвидийн довтолгоо Даваажаргалын хамгаалалт. Баттулга хоёр дээр холбогдсон. Андрей дээр довтолгоо байсангүй. Гэнтэн нармын довтолгоо. За, энэ довтолгоогоо ярилцсангүй. За, тэргэл Бадархүний тэргэл гараанаас эхлүүлж байгаа довтолгооны байр дээр Мөнхболдын Гэнтэндарам гарсан байна. Али хойшмөнд гол яг юм бэ. Өнгөрсөн өдрийн аварга авсан бүрэлдэхүүнээс олон тоглогч энэ жил байхгүй байгаа. Баярсайхан, Ямсүх, Төр манд олон тоглогч байхгүй. Энэ удаа хоёрын арын довтолгоо торноос буцлаа. Цааш явах нь. Акин хуураад оноглаа. Даваажаргал. Дэвидийн довтолгоо ганцхан алтай. Хэдүүлэн гоё ашиглаж тоглохгүй байна да. 2 м 5-тай өндөр тоглогч байгаад байдаг. Гол хоёрын халаагаад үлдсэн Исмаилыг тунгай залгаж тэргэл давууллаа. Даваажаргалын довтолгоо. Асан Мөнхсайхан хоёр хаажээ. Даваажаргал хаасан хаалтны засаар үрсэн Даваажаргал. Нэгдүгээр мөг дутуу анх эрт холбоол өгсөн Манлайгийн довтолгоор лаангад манлаа. Багцаа сунгах үрдээ 10 сын бүрэлдэхүүний дунд багтаан хүсэл хэлээрэй. За, аягүй сагсан довтолгоо сонгогч болсон хаалгаар хууралт орлоо. Исмаилын довтолгоо. Бадархүний тэргэл сулруулж оруулсан Ц Сочрын довтолгоо явсан. Ганхөлгийн хол. Араас Дэвидийн довтолгоо Билгүүний хамгаалалт оновчтой болсон Даваажаргалын таталт. Арай эндсэнгүй. Хаалтан дээр орж ирнэ. 3-1 оноор холбоот болчихно. Солон бүгийн явуулах юм да. Андрей Косник хамгаалсан Даваажаргалт найдан хаалтны гар. За, хоёр алт нийллээ дээ. Гэнтэн дарам хоёр алтан сүрсүүд нэг шугамар гаргах гэсэн болсонгүй даваа жаргалаа. Акинийг харах хэрэгтэй. Акинийг харж явах хэрэгтэй. Али Ёшмэн таасан. Байгаа шүү. Ганхөлгийн довтолгоо албаны гар байхгүй. 15-аар нэгээс тар шижид аваад 3 дахь ээлжийн тоглолт 26 24-ээр Минтон тоглолт төгсгөлийг хийсэн. Даваа жаргалын дагуу эмэгтэй тоглогчид чиний бас хүүхдийн их наадмын мөнгө авдаг, идэрч түлхүүрэл авдаг бүрэлдэхүүн багууд их олон байгаа шүү. Тэдэнд уурхайч ган хөлөг давуулах гүйцэтгэнэ. Түүхэнд үлдэх улиралдаа 20 гаруй нийтэд тоглолцсон тоглогч их олон ирлээ. Хаалтын гартай Дэвид Тийм Мегастарсын хувьд хүснэгтийн байраа хадгалах чухал. Зайлшгүй хоёр тоглолт хожил авах шаардлагатай. Хожих хожигтой оноогоо бүхтэй авах хэрэгтэй л энэ тоглолтууд шүү дээ. Хоёр тоглолт үлдэж байгаа. Араас Дэвид хурлаа. За солгойгаар гоё дивстэй дээ. Буянжаргал өөрөө солгой тоглогч л доо. Хаалтны ард очсон. Ган хөлөг агаар оноогоо авлаа. Хаалтнаа шугамны гадна унж байгаа. Сайн баярын анх эрдэнэ мөнх болдын гэнтэн дарам. Мөнх сайхны хаалт. Хаалтнаас салгаа гадна унс. Тэгээ цочров. Хоёрсон зогцсон. Довтолгоо өнгөрсөн өдрүүд Мэдэнтгийн хувьд Түмийг Wolves гэж хоёр баг бохирдож өрсөлдсөн. Түмийг бол өрсөлдсөн жилээ лигийн финал. Дараагийн хоёр тоглолт Дархан Моголс Түмийг Wolves гэсэн хоёр багтай тоглолтыг үлдэж байгаа. Өндөр хаалтны гарлаа зохиод оруулсан. Нам явлаа. Даваа жаргалын хамгаалалт гоё болсон сөрөг довтолгооны Исмаил явна. Дээрээс хамгаалсан тор орж байгаа юм байна. Өргөлийн хамгаалалт. Гэнтэн нарам өөрөө явах уу? Ганцхан алдаа гараад ирлээ. Гэнтэн нарам хаалтны гар шигүүлсэн байна. Даваа жаргал явах уу? Акинар явсан. Сулруулж яваад хамгаалсан. Хамгаалалт оромжтой болсон Дэвид. Хаалтнаас ойлгоод авсан. Сулан бөмбөг ороод ирлээ. Даваа жаргалын довтолгоо хаалтнаас гаргасан. Аль иртэл даваад Содоо өөрөө явах байх. Содоог довтолгоо. Хаалтнаас гаргасан. Өндөр хаалтнаас айхгүй. Тун гоё довтолох юм аа.